гаргаж ирж байгаа төсвийн тодтгалыг бол бас дэмжиж байна. Ямар ч байсан энэ цаг үед бас нэлээд нэг чухал алхмуудыг хийх бол угаасаа болохгүй байгаа учраас орж ирж байгаа төсвийн тодтгалд одоо засгийн газар бүхэл болцоогоо ашигласан харагдж байна. Би энэ дээр ялангуяа бас түрүүн зарим нэг гишүүд ярьж байлаа, тэр хүүхдийн мөнгө болоод аж ахуйн нэгжүүдийг дэмжсэн бодлого бол маш чухал байгаа. Тэгэхээр ялангуяа энийг нөгөө хүүхдийн мөнгийг халамж гэхээс илүүтэй хүн амийнхаа өсөлтийг дэмжсэн, одоо сая одонтой ээжүүдийн шагналыг хадгалахад тэр одонгоо зөөгд ямар их баярлж байна. Гэхдээ энэ ямар ч одоо дагах санхүүгийн дэмжлэг байхгүй. Тэгэхээр энэ одонтой ээжүүдийг өөрөөр хэлбэл хүн амийн өсөлтийн бодлогоо дэмжсэн энэ хүүхдийн мөнгийг цаашдаа явуулах нь бол нэн чухал гэж харж байгаа маа. Одоо яг ковид цар тахлын энэ үед бид нар халамжийн бодлогын төвшөнд ингээд 12 сарын 31 өртлөөр ингээд орж ирж байна. Гэтэл энэ өөрөө бол маш их хэрэгтэй бодлого байгаа. Stone Light болоод би бусад өндөр хөгжсөн орнуудыг харахад хүн амын өсөлтийн бодлоготойгоо гэр бүлийн хөгжлийн бодлоготойгоо энийг уяа явчихдаг. Ер нь хүүхдийн мөнгийг ийм чухал одоо арга хэмжээ болгоод халамж бишээр явдаг учраас бид нар ер нь цаашдаа энэ нийгмийн даатгалын тухай, эрүүл мэндийн даатгал гэдэг энэ нэмэлт өөрчлөлтүүдээр тэтгэврийн шинжилгээ хийх хүрээнд энэ асуудлуудыг бас давхар бас нийгмийн хүрээнд шийдэх нь зөв болов уу гэж харж байгаа. Одоо зүгээр сая яриалаа л дээ төсөвт таналтыг хараад хаа 600 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтууд нөгөө тендерэн зарлагдааг нь танах магадлал энэ судалгаагаар бол харагдж байгаа. Тэгэхээр нөгөө тодотгол хийсэн тохиолдолд эдийн засгт оруулж байгаа хөрөнгийн урсгал өөрөө багасчвал эргээд эн чинь өөрөө улам унах аюул бас байж болох магадлалтай шүү дээ. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтуудыг бол зогсоохгүй явах нь өөрөө маш чухал. Юугаараа чухал юм гэхээр ажлын байр маш чухал байгаа. Өнөөдөр энд сууж байгаа хүн бүхэн бид нэг халамжийн мөнгө өхөөс гадна хүн бүр ажилтаа байвал тэр айл өрхөд байгаа хүн бүр ажил ямар нэгэн байдлаар төр болоод байнгын ажил эрхэлж байвал орлоготой байна шүү дээ. Ганц хүүхдийн мөнгөн дээр юм уу эсвэл халамжийн мөнгөн дээр тогтохгүй. Тэгээ бид нар ингээ иргэдтэйгээ бүх гишүүд л уулзаад явж байгаа. Ажлын байрыг нэмэгдүүлж өгөөж, ажлын байр чухал байна. Ажилд хүүхд оруулаад өгөөж. Энэ бүтээн байгуулалтууд энэ тэнд өрнөд юм гэсэн энд ямар ч хугамаар ажилд аваад байгаа бол мэсүүтүүдэд хүүхдүүдээ энэ эрэлт хэрэгцээтэй уул уурхай төмөр зам газрын тос гэж яриад энэ хөдөө аж ахуйн чиглэлийн үйлдвэрүүд баригдана гэж ярьж байгаа. Энд хүүхдээ ажилд оруулмаар байна, нөхрөө оруулмаар байна, би ормоор байна гэсэн хүсэлт одоо гишүүдэл маш их ирж байгаа. Надад л маш их ирж байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр энд ярьж байгаа нь бид нэг танах тухай юм уу, энэ нэг сонгуулийн төсөв гэж ярихаасаа илүүтэй ажлын байрыг нийтэд нь хадгалсан, ажлын байрыг бий болгосон тэн дээр аймаг орон нутаг сумдад иргэдэг одоо зэрэг татдаг шиг ажлын төр байрууд зарлаад тэр ажилд оруулаад айл өрхүүдийг орлоготой байх асуудал нэг номерийн чухал байна. Тэгэхээр энэ тал дээр энэ төсвийн тодотгохлоор илүү их анхаарч ажилласаа өөрөөр хэлбэл хөрөнгө оруулалтыг танахтаа зөвхөн тендер зарласнаас гадна явах болцоотой. Одоо бид нар бас жижиг сажиг сургууль, эмнэлэг, одоо ялангуяа боловсролын хичээлийн шинжил эхлэх гэж тэр сургуулийн дотоод засвар, тэр тухайн бүс нутгийн одоо зам засвартай холбоотой ажлууд байгаа. Тэгэхээр энэ ажлуудыг бас хөрөнгө мөнгөний харж агаад энэ төр ажлын байр болох чиглэлтэйгэр ч юм уу уяад явах болцоо бол байгаа гэж хараад байгаа. Тэгэхээр энэ дээр бас илүү их анхаараач гэж хэлмээр байна. Тэгээ бидний энэ ягаад ажлын байрыг онцолж хилээд байгаа юм гэхээр өнөөдөр ингээд судалгаа хийгээд үзэхэд төрөнд бас ярьж байгаа нэгэн тэн ковид цар тахал нөгөө аж ахуйн нэгжүүч хүмүүсээ цомдгцсан төр ажиллаас нь ингээд ажлын байраас нь цомдгцсан юмнууд гараад ахаар энэ иргэд ядуурл руу орох нөгөө дундаас доош давхарлуу орох байдал бас ингээд ажиллагдаад судалгаагаар тэр нь өгүүлэгдээд энэ өөрөө нөгөө хитгэн энэ юм хүүхдийн мөнгөн дээр засгаас авч байгаа энэ арга хэмжээнд бас тогтоод яваад байгаа юм байгаад байгаа учраас бид нар төсвийн тодтгол дээр энэ дээр ажлын байрыг нэмэгдүүлэх айл өрхийг орлоготой болох хөдөлмөрлөх тэр нэг баялаг дэмжсэн ийм бодлого руу бизнесийг дэмжсэн ийм тэлэлтийн бодлогыг бас жоохон зөв уйлдуулах нь зөв болов уу гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл нийтийн ажил эрхлэлтийн бодлогыг л хэрэгжүүлэх тал дээр илүү их анхаарч ажилласаа гэж хэлмээр байна. А нөгөө талаасаа өнөөдөр бидний хүсэн хүлээж байгаа нэг зүйл нь ипотекийн зээлийг хэдийгээр ковид цар тахал амаргүй байгаа ч гэсэн бид өмнө ковидын үед авах эдийн засгийн арга хэмжээ засгийн газрын тогтоол гараад Монгол банкнд 200 гаруй тэрбум, бусад арилжааны банкудаас 200 гаруй тэрбум гээд 400 орчим тэрбум төгрөгийг ипотекийн зээл рүү оруулах ингээдтэй бас л одоо гэр хорооллын иргэд энэ ажил хөдлөмөр өдөр шөнөгүй эрхэлж байгаа энэ хүмүүсээ дэмжиж явъя, шинээр байранд орж байгаа хүмүүсээ дэмжиж явъя гэсэн өнөөдөр арилжааны банк төр энэ мань очиход бас хэрэгжихгүй байгаад байна гэдэг. Тэгэхээр төсөвийн тодотгол хийхдээ энэ Монгол банкнд арилжааны банкудаа энэ ипотекийн зээл дахиад энэ өөрөө юу юм барилгын салбар, банкны салбараа дэмжихээр тэгэхээр бас ажлын байр, бизнесийн эргэлт, цусны эргэлт сайжрна. Тэгэхээр энэ юмнууд дээр илүү их анхаарасаа гэж хэлмээр байна. Баярлалаа.
За, бяб сурангийн хамгаалалт гэсэн.